За, яг зарчмын хувьд дэмжиж байгаа хэлэлцээр юунд хийгдээд явцсан учраас, гэхдээ боломжлох хэдэн зүйл байгаамаа. Сая эдийн засгийн сайд нэг ийм үг хэлж байна. Оросын холбооноос 50 мянган тонн мах авахад бэлэн байгаа гэж. Дотоодынхоо махны үйлдвэрлэл энэ тэр дээр энэ хэр яаж нөлөөлөх вэ? Хэдэн жилийн дараа мах одоо маш их хэмжээгээр Оросын холбоо руу гараад тэгээ дотоодоо махаа олж чадахаа болиод ард түмэн бухимдах юм биш үү? Жинхэнэ инфляц өсөх юм биш үсттэй. Энэ дээр манайхан бас тооцоолол энэ тэр хамгаалалт энэ тэр юм бодож байгаа юу? За, ер нь энэ 3 жилийн дараачийг бүтэн зураглалаар харж байгаа юм бол байхгүй. 367 төрлийн бүтээгдэхүүн орж ирнэ. Гайлын тарифгүйгээр. Энэ Монголын хүнсчид эднэртэй өрсөлдөхөд бэлэн байгаа болов уу? Та юу гэж бодож байна? За, би өнөөдөр 2025 оны 12 сарын 11-ний өдөр энэ үгийг одоо протоколд одоо оруулж байгаа шүү. Бид нар монголчууд махаа гадагшаа чөлөөтэй гаргаад өөрсдийнхөө дотоодын хэрэглээн дээр хүнд байдалд орох юм биш үсттэй гэж. За, манай ерөнхийлөгч чинь ковид үед чухал үг хэлсэн шүү дээ. Бид нар өөрсдөө хүнсээ үйлдвэрлэх ёстой л гэж ямар ч үед. Тэгээ гаднаас ийм их олон төрлийн бүтээгдэхүүн гайлын тариф орж ирээд эцсийн байдал ямар үр дүнд хүрэх юм бол доо гэсэн болгоомжлон. За, хамгийн сүүлчих энэ сад хэрвээ байдал нөхцөл байдал яг бидний хүссэн шиг болохгүй бол бид нар хэлэлцээрээс тийм гарах тийм хугацаа энэ тэр гарцсан тэр байгаа юу гэж. За, ийм гурван асуулт асууж эхлэе. За, Энхбаяр сайд хариулъя. Эрх зүйн хувьд бид нарт ямар хамгаалалтын арга хэмжээ хэрэгжүүлэх бололцоо байна вэ гэж. За, бид Дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орны хувьд тариф худалдаанд ерөнхий хэлэлцээрийн заасан заалтын дагуу бид дотооддоо ард түмнийхээ эрүүл мэндийг хамгаалах, нийтийн эрүүл мэндийг хамгаалах хүрээнд бас тодорхой хязгаарлалт тогтоох хэрэгтэй. Мөн одоо үндэсний аюулгүй байдлыг хангах болон төлбөрийн тэнцлийг хамгаалах зорилгоор худалдааны хязгаарлалтуудыг тогтоох хэрэгтэй. За, ингээд дотоод үйлдвэр ноцтой хохирол учирсан, учирч болзошгүй гэж үзвэл хамгаалалтын арга хэмжээг авах, хэрэгжүүлэх ийм эрхүүд энэ дүрмээр олгогдсон, гэрээнд туссан. Тэгээд бид гарах хэрэгтэй гэж үзвэл бид мэдэгдлээ өгнө. Тэрнээс хойш тодорхой хугацаа өнгөрөөд бид гарна. Тийм болохоор энэ 3 жил бол тун хариуцлагатай 3 жил. Бид өөрсдийгөө сорьж байна. Дээрээс нь уламжлалт зах зээл дээр эргэн очилтыг хийж байгаа. Тэгээд энэ бололцоог бид нар ашиглана. Мэдээж гэрээ хоёр талын харилцан ашигтай байж аж гэрээ болдог. Тэр хүрээнд бидний зарим төрлийн бараан дээр дотоодын зах зээлд өрсөлдөөн нэмэгдэнэ. А нөгөө талаар хэрэглэгч энд хожино. Өрсөлдөөн нэмэгдэхийн хэмжээнд үн унах, сонголт нэмэгдэх том өргөн бололцоо байгаа. За, та махан дээр ярьж байна. Өнөөдөр бид нэг Монгол улсын мал сүрэг бэлчээрийн даацаасаа нэг 20-оос 25 сая толгоогоор л хэлбэлцэлтэйгээр ачаал нэмэгдэж яваад байгаа. А Монгол улсын мал аж ахуйн талаар баримтлах бодлого бол бид үхэр тэмээгээ өсгөх, а нөгөө гурван төрлийнхөө малын тоог цогцтой хэмжээнд шат дараатай буулгах ийм шаардлага байгаа. Учир юу вэ гэвэл одоо байгаа тоо толгой бэлчээрэндээ агтцсан. Үүнийгээ дагаад мал аж ахуйн өгөөж буурж байгаа, эрсдэл нэмэгдэж байгаа. Мал тарга тэвэрэг авах, нэг малаас авах ашиг шим тасралтгүй буурж байгаа ийм тоо гараад байгаа. Сүүлийн 3 жил ихэд л одоо мал давжаарах байдал хүчтэй явагдсан. Бод дээр ч тэр, бог дээр ч тэр жингийн одоо давжааралт үүсчихсэн. За, тэгэхээр энийг бид нар яаж шийдэх вэ гэвэл өнгөрсөн жилүүд болсон ганц зудын асуудал бол үндсэндээ байгаль цаг үеийн бэрхшээлийг нүүдлийн мал аж ахуй маань давж чадахгүй байна. Эрсдэл өндөр байна. Тэгээ энийг зохицуулах гол юм бол экспорт. Экспортон дээр бид нар зохистой тоон тэртэл бол экспортыг урамшуулаад сүргийн бүтцээ зөв болгоод тоогоо зөв зохистой бэлчээрэндээ даацанд нь нийцүүлээд, за энэ хугацаанд малынхаа ашиг шимийг сайжруулах, малын үржлийн болон мал эмнэлгийн бодлогоо хүчтэй явуулаад ингээд нэг мал аж ахуйгаа сайжруулах бололцоо энэ экспортоор бүрдэнэ. За, Оросын холбооны улсад нийлүүлэх энэ 50 мянгаас доошгүй махыг жил болгон бид нар тогтвортойгоор нийлүүлье гээд авъя гэдэг санал бол их том бололцоо гэсэн үг. 50 мянган тонн мах гэдэг хонь толгой шилжүүлэх юм бол 2.5 сая хонь экспорт нь бид нар хонь ямааг экспорт нь гаргаад авах боломж энэ худалдааны хэлэлцээрээр зөвхөн Оросын холбооны зах зээл гэхэд өсөж байна гэсэн үг. Тэгэхээр энэ тоогоо бэлчээрийн даацаа яг ингээд экологийн тэнцвэрт байдлаа хадгалаад явна. Яагаад гэвэл мал аж ахуйн нөлөөлөлтөй холбоотой энэ цөлжилтийн сөрөг нөлөөлөл өндөр гараад бүх гадна талын сигналууд ингэж гарч ирээд болохгүй байгаа юм. Малынхаа тоотлогоо зохицуулаа. Даас хэтрээд байна. Нөгөө эдмэх сайтай ургамлын гарц чинь багасаад байна. Ургамлын бүрхэвч чинь багасаад байна гэдэг зүйл байгаа. Тэгэхээр экспортын бодлогоор л зохицуулж байгаа. За, Жуукун Алдаржавхлан гишүүн тодруулж асууя. За, ер нь ойлголоо хариултыг. Гэхдээ энэхүү сайд бид нар чинь нэг дотоодын махны үнэ чинь хэлбэлздэг. Дотоодынхаа махны үнийг ер нь яаж хамгаалах вэ? Мэдээж 50 мянган тонн мах гарна гэдэг чинь Оросууд мэдээж үхэр холдвол авах байх. Тэгэд үхрийн махны одоо олдол центр багасаад дотоодын махны асуудал хүндрэх юм биш үсттэй. Энэ дээр яаж зохицуулалт, үнийн одоо тарифын зохицуулалт хийх вэ? Инфляцид нөлөөлөх юм биш үсттэй л гэдэг байгаа. Ер нь энэ бид нартай одоо худалдаа хийх гээд байгаа улсууд чинь бол доллартай оронд биш шүү дээ. Ер нь олон улсын хоригт орцсон орн байгаа. Белорус, Орос тэндээс бол дандаа бартераар бүтээгдэхүүн орж ирэх байх. Тийм учраас шууд тэндээс валютын одоо их усэр нэмэгдэнэ гэхэд бас хэцүү болов уу би бодож байна. За, тэр дотоодын махны юм дээр нэг үнийн зохицуулалтан дээр нэг хариулж өгөөч. За, Энхбаяр гишүүн сайд асуултанд хариулъя. За, мах буюу махны нөөцийн бодлогыг засгийн газраас байнга авч хэрэгжүүлж байгаа. За, энэ нөөц бэлтгэх үүргийг орон нутгийн удирдлагууд өөр өөрийнхөө хэмжээнд зохион байгуулалтыг хангадаг. Эх үүсвэр нь улсын төсөвт нь суугаад явдаг болчихсон. Жишээлбэл, 2026 оны хаврын одоо үед нөөцийн махаар одоо хэрэглээг хангах бодлогын үүднээс нэг 8000 орчим тонн махыг нийслэл Улаанбаатар хотын төсөв эх үүсвэрийн суулгаад нийслэл Улаанбаатар хот бэлтэж байгаа. А сүүлд авсан мэдээгээр бол энэ мах нөөц бэлтгэх ажил явж байна. Энэ бол ингээд тогтвортой байдлаа бид ямар ч байсан нэг ойрын 10 жилд Монгол улсын мал сүрэг дотоодын махныхаа хэрэглээг хангалттай хангаад экспорт хийгээд байх чадвартай. Өнөөдөр бид нар дэлхийд махны хэрэглээгээр дэлхийд нэгд яваа үндэстэн. Хамгийн их мах идэж хэрэглэж байгаа.